Би нэг зүйлийг их хурлын дарганы анхааралд бас хүргэмээр байна. Юу энэ нөгөө төрийн үйлчлэгийг цахим хэлбэрээр үзүүлэхтэй холбогдуулаад нэлээд олон хуулиудад нэмэлт өөрчлөлт орсон. Тэрэн дотор одоо эрүүл мэндийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт, эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гээд сая манай хуульсан байнгын хороон дээр уржигдрын хурал дээр нэлээд олон одоо нийт 120-д хуулиас 130 юу 120-д хуулиас 38 хууль дээр нь манай байнгын хороо даруй ажиллаад нэмэлт өөрчлөлт оруулах юмнуудыг хийж өгсөн. Тэгэхээр энэ цахин технологийн асуу одоо ингээд манай байнгын хороон дээр энэ хилцсэн одоо өөр байнгын хороод дээр энэ 120 хуулиас бид нар 38-ыг хилцсэн үлдсэн баг одоо 80-д хууль нь өөр байнгын хороод дээр явж байгаа юм байна. Их хурлын дарга энэ дээр нэлээд бас дэд дарга бас анхаарал хандуулж энэ бусад байнгын хороодын ажиллагааг түргэхийн явуулж энэ асуудлыг хилцэж эхлэхгүй бол жишээлбэл өнөөдрийн хуралд энэ асуудал орж ирээгүй байна. Маргаашийн хуралд орж ирээгүй байна. Гэтэл амьдрал энэ цахим технологийн асуудлыг чинь хүлээхгүй байгаа даа. Одоо энэ иргэд айгүй олон материалуудаа цахим хэлбрээр өөрийнхөө хүсэлтийг, гомдлыг, өргөдлийг нотлох баримтыг гаргаад өгөх гэхлээр тэр байгууллагын газар дээр хүлээж авахгүй байгаа даа. Гэхдээ тэгээд энэ амьдрал нөгөө юу бидний гарах шийдвэр гаргалтын удаашралтыг хүлээхгүй хамгийн бод жишээ сая одоо төрийн тэргүүн дээр гарч штэ энэ фейк ньюс. Гэхдээ энэ дээр жишээлбэл энэ фейк ньюсийн ийм цаана ямар ч Монгол иргэн дээр ийм фейк ньюс хийчих эрсдэл байгаад байна. 3 сая хүнд энэ эрсдэл байгаад байгаа бохгүй юу? Тэгтэл энэ дээр одоо юу гэх юм төрийн албан дээр очиод ямар нэгэн асуудлаар асуудал тавих гэхлээр нөгөө байгууллагууд нь бодит бит материал эсвэл цаасар материал авчир гэх юм байна шүү дээ. Тэгтэл энэ бол жишээлбэл зөвхөн цахим хэлбрээр байгаа бохгүй юу? Өөр хэлбрээр өгч боломжгүй. Тэгээ энэ чинь өнөөдөр энэ иргэдийн эрх ашиг хохирох энэ хэлбрээр үргэлжлээд байна гэдгийг бид нар анхаарч үзмээр байна. Би тэгээ энэ дээр зүгээр ялангуяа сая энэ гарч байгаа юм дээр нэг зүйлийг анхааруулмаар байна. Би нилэн дээр үес одоо ингээи 20 онд би хийжсэн судалгаануудаас миний утсан дээр байж байгаа аваад үзэхэд deep fake гэдэг бол үнэхээр том асуудал болоод гараад ирцээ. Энэ deep faker одоо хамгийн гол хэрглэж байгаа энэ юу систем нь бол generative adversarial networks гэдэг. Бүр ингээд fake news-ийг хийхдээ алдаа бодит байдалтайгаа 1 минутын дотор хэдэн мянган удаа давтчихад яг оригинал юм руугаа гаргаж ирдэг бөгөөд ялахын аргагүй болгож гаргаж ирдэг системийг энэ GAN буюу generative юу adversarial system гэдэг. Энийгээр хэрглэж иргэдийн эсрэг янз бүрийн үйлдэл хийж болцгоо шүү дээ. А төрийн тэргүүн дээр бол бүр том эрсдэл үүсчихэ. Би зөвхөн энэ төрийн тэргүүн дээр гарч байгаа эрсдлийг манайхан бас бодож үзээсэй гэж бодож байгаа. Жишээл Америкийн нэгэн улсын ерөнхийлөгч Обамагийн эсрэг энэ юу нэлээд хэдэн жилийн өмнө фейк ньюс гарсан. Тэр фейк ньюс дээр ерөөсө цагаан ордон халдлагад өртлөө Обама ерөнхийлөгч хөнгөн шархтсан гэдэг мэдээ гарахад 6 минутын дараа тусгай албат нь энэ мэдээг тогтворжуулаад байхгүй болгоод мэдээг тогтворжуулахад Америкийн зах зээл дээр S&P 500 компаниудын юу хувьцааны үн дөргиод компаний үнэлгээн дээр өөрчлөлт гарахад 136 тэрбум долларын алдагдал гарсан байсан. Монгол улсын эдийн засгийг 7-8 дахин давсан алдагдал 6 минутын дотор гарч байгаа юм. Тэгэхээр ийм том эрсдэл энэ ард нь байж байгаа шүү. Тэгээ ийм юмд чинь эрсдэл байгаад байхад манайх одоо хууль тогтоох процесс маань аль болох хурдан явж энийг анхаарч ажилламаар байгаа. Манай байнгын хороо бол цаг алдахгүй бид нар бол орж ирсэн бүх асуудлыг маш яралтай шийдэж өгөөд явж байгаа шүү. Тэгээ энэ дээр бас анхаарч өгөөрэй гэж хэлмээр байгаа. За баярлалаа.